Сайн байцгаана уу? 8 дахь хичээл хос дэвсгэр гэвэл үсгийг яаж унших вэ гэдгээс сурцгаая. За өнгөрсөн хичээлээрээ дэвсгэр үсгийн талаар үзсэн байгаа. Энэ доор бичигдэж байгаа үсгүүд маань дэвсгэр үсэг болж байгаа. За хэрвээ нэг бус одоо хосолсон 2 гэгүүлэгч дэвсгэр үсгээр орсон тохиолдолд яаж унших вэ? Маш амархан. Ихэнх тохиолдолд 2 гэгүүлэгчийн эхнийхийг нь унших юм бол болдог. Жишээлбэл энийг уншаад үзье. Ё дол. Тэгэхээр ё дол пип까지 уншихгүй зөвхөн 리을까지 여덟 гэж унших. За энэ үгийг аваад үзье. 캅스 гэж уншихгүй нэ. 시옷은 хэлэгдэхгүй зөвхөн өмнөх пип. 캅 гэж уншигдах нэ. За энэ үгийг аваад үзье. дахиад гэдэг байгаа таг. Тэгэхээр за энэ тохиолдолд уг нь бол өмнөх рийг нь унших хэрэгтэй. Гэвч дөрвөөс гаднах үгнүүд байгаа хэлэгддэг. За жишээлбэл рийн дараа пип, мим, кио. За пип, мим, киогоор чэйжлэхэд хэрэг хэцүү гэдэг юм бол солонгосод их тохиолдолд ямар нэгэн зүйлийг цээжлэхдээ үг болгоод цээжлээ тэр нь илүү амархан байдаг. Жишээлбэл хомого гэдэг маань одоо идэх гэсэн дуудлагаараа бол тийм ээ идэх гэсэн утгатай. Тэгэхээр помого рийн дараа помого орсон тохиолдолд помого гэхээр зэрэг өмнөх пип мим киогийг санах нэ гэсэн. За помого орсон тохиолдолд артлынхан 3 гэвлэгчийг уншихтаа дуудах нь пип мим кио. Тийм учраас таг помогогийн киог нь орсон байна тийм ээ. Тийм учраас таг ингэж уншигдах нь байна гэсэн. За уншиж үзье. Таг дэв киог 2 дэвсгэр үсэг орж ирлээ. Тэгвэл нь рийн дараа помого учраас киог гор унших нь артлын гэвлэгч унших нь таг хөг шороо гэсэн утгатай тийм ээ. За бичиг дасгалыг гэртээ хийж үздэхээрээ. За уншиж үзье. Так. Икта. За энэ дээр яагаад 2 т сангдиэд тийм ээ 2 т-гээс уншчихваа. За энэ дээр мөн бас тохиолдлууд байдаг. Кио. Шио. За энэ дээр кио шио орсон тохиолдолд за эдгээр дэвсгэрийн дараа за энэгээр ихсэн үе орж ирэхэд артлынх нь үсгнүүд маань за хүчтэй дуудагдах нь. Г д б гэх мэтчлэн ийм болж уншигддаг байна шүү. За үнийг уншиж үзье. Унших дасгал ажиллацгаая. 찜닭 찰흙 익다 박다 수탉 막다 За мөн бас өшөө нэмээд 2 тохиолдол байдаг. Мим нин. За мөн мим нин дэвсгэр үсгийн дараа орж байгаа эдгээр үсгнүүд маань бас хүчтэй дуудагддаг байна. 3 дахь тохиолдол нь рийн дараа пип кио. За мөн эдгээр 3 дэвсгэр үсгийн дараа орж байгаа үсгнүүд маань бас хүчтэй дуудагддаг байх нэ. За үнийг цээжилж аваарай. За уншиж үзье. За
хос дэвсгэр үсэг ороход эхнийх нь гэгүүлэгчийг унших нь бол ихэнх тохиолдол гэж хэлсэн тийм ээ. Тэгэхээр энэ дээр бол рэрийн дараа помого биш учраас эхнийх нь үсэг нь уншигдчихэв. Той. 글. той. 글. За уншиж үзье. 여덟. 여덟. 짧다. 짧다. 멍텅 속 тийм ээ. 끓다. 끓다. 싫다. 싫다. За яагаад энэ дээр тийгэд маань тийгэд болцсон бэ тийм ээ. тийгэд болцсон бэ. Тэгэхээр зэрэг хийшийн дараа орж байгаа үеийн үсгнүүд маань хийн төрөлтөд үсэг болж хувирдаг байгаа. Одоо хийн төрөлтөд үсэг гэдэг маань та, па тийм ээ. То ч гэсэн энэ хийн төрөлтөд үсгээр болж дуудагддаг байгаа шүү. За үнийг бас чийж дээрээ. За унших дасгал хийж үзье. 여덟. 여덟. 끓다. 끓다. 짧다. 짧다. 싫다. Дургүй. 싫다. 넓다. 넓다. Ургамуудан. 얇다. 얇다. Нимхэн. За дуудлагын сонсоод зөвийг нь сонгоцгоё. 여든. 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 뚫다. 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 싫다. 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 넓다. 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 짧다. 짧다. 잃다. 잃다. Хаях гэх асуудалтай. За уншиж үзье. Хав. Хав. За хоёр дэвсгэр үсгийн эхнийхийг уншна гэсэн тийм ээ. Хав. Ан. Ан. Ман. Ман. За үсгнүүдээ бичиж үзээрэй. Хав. Хав. Ан. Ан. Man. Man. Сонсоод тасгал хийж үзье. 답. Юун. Хав. 없다. 없다. байхгүй. 앉다. 앉다. Суух. 얹다. 얹다. Дээр нь тавь. 많다. 많다. Олон, их. 끊다. 끊다. Таслах. 답. Хав. 많다. 앉다. 없다. 얹다. 끊다. 자, 선서 조이가 성게. 답. 답. 갑. 많다. 많다. 얹다. 얹다. 끊다. 끊다. 앉다. 앉다.
없다. 없다. За гэртээ чанга дуугаар хэлээд амдаа хэлээд бичиж үзээрэй. Так гэх мэтчлэн. Кап. 여덟. 앉다. 읽다. 끓다. За өнөөдрийн хичээлүүгээр дуусгая. Дараагийнхаа хичээлээр дэвсгэр үсэг маань дараагийнхаа үе рүү шилжиж ордог талаар, хэрхэн шилжиж ордгоо гэдэг талаар сурах болно. Баяртай.